Өнөөдөр бол 10 сарын 16, маш хүйтэн өдөр байна. Тэгээд ах нь хүйтэн гол дотор сэлж байна. Хөлдөө хөвөр хийчихсэн. Хоёр гартаа лопат зүүцэн байна. Сэлээ нэлээн цуцсан бололтой. Эргээ явлаа. За, цаашаа сэлж яваа. Одоо сэлсээр л бас дахин сэлсээр л явж байна. Сэлээл сэлээл явсаар байна.